Ариун Болдын Номин Эрдэнэ 6 настай, Өмнөговь аймгийн 70-р суманд амьдардаг. Дуртай өнгө ягаан, цагаан, дуртай хоол бантан. Ирээдүйд шүдний эмч болох мөрөөдөлтэй акугаа хөгжүүлэх рок шоугоор хичээлдэг. Бяцхан найздаа амжилт хүсье. Номин Эрдэнэ. Исэний нэг ахт нэ? Номин Эрдэнэ маань өнөөдөр ямар гоё дээл өмсчих юм бэ те? Ийм гоё дээл хин идэгсэн бодоо Номин Эрдэ? Ээж. Оо, ята ураг артай гэж юм а те? Чи ээжтэй баярлаа гэж хэлсэн үнэ за? Хэлсэн. Мишээлээ, уучлаарай. Тэд аяд нэг юм хэлэхгүй. Манай нээж байна шүү дээ. Тэ нэг хотоос ирсэн. Тийм үү? Бүүр хот тий. Улаанбаатар хотоос бүүр хот идэг. Өмнө говь гэдэг аймгаас ирсэн шүү дээ. Оо, тийм үү? Чи хараад ирсэн бэ нэ? Чи нас шир удаа амжирсан бэ? Аймаа. Оо, тэгээд 3 настайгаа уулзахын тулд тийм болоо зорж ирсэн юм уу тай наза? Тийм. За баярлалаа тэгвэл. Бид нар тэгвэл найз маань цэгэрд идэгцээ үзэж байгаа бүх найзуд олон бас нутгийнхаа найзуудаа бас аа яж тагой цэгэрд идэгцээр мэдлэг өрж болно тий. Тий. Одоо ингээд сайн найзууд та аа яж та харж байгаа. Хоёу ингээд мэдлэгээ төвшүүлэх гэж байна тий. Аа яж та хайтаж байгаа хэвчтэй хайтаж шүү. Аа статуу. Аа надад жаа нэмэлт үзэж байгаа нутгийн зон олон найз нөхднөөс аа Мочшэл мочх бог гөрөн зүгөөс энэ өдрийн мэндийг хүргэж байна. Хүргье. Одоо харин халаас авьяасаа үзүүлэхээр зорж ирсэн найзынхаа ундашгүй хавьяас үзэхөө. Ладиги. Амьяа тогэн сосё. Навчан дээр ягаад судал байдаг вэ? Намар ягаад шоу буцдаг юм бэ? Ягаад яасан сэний юм бэ? Дөө ягаад намайг уйдан вэ? Дэгдэхэ ягаад нисэ чаддгүй юм бэ? Ягаад яасан сэний юм бэ? Ээж аммин ягаад намайг хэлдэг вэ? Их олон ягаад удам байдаг юм бэ? Ягаад яасан сэний юм бэ? Нэрээ ямар сэний юм бэ тийм ээ? Тэгэхээр ягаад нисэ чаддгүй юм бол бас навчин дээр ягаад судал байдаг юм бол чи юу гэж хадж байна та? За чи юу нэгээд аав ээжээсээ том хүнээс юу ягаад гэдэг асуултыг асуудгүй? Асуудгүй. Тийм үү? Би чамаас тэгвэл асуух уу? Чи ягаад энэ тэмцээнд орсон юм бэ? Дуртай болохоор. Дуртай болохоор. Чи тэгвэл ягаад энэ дууг сонгож дуулсан бэ? Бас дуртай болохоор. Ягаад тэгвэл дуртай болохоор бас Шэтон мочго чокод өрөөдөө хайртай болохоор манай нэвтрүүлэг хийсэн байхгүй юу? Ягаад гэдэг асуулт болгоны ард заавал хариулж яадаг байх нь шүү дээ тийм ээ? Тийм шүү. Энгүй хавьяста. Намайг нэг цага дараагийн авьяас юу зүтгөө? За тийм. Найзаа дараагийнхаа авьяас юу зүйлээрээ? Эн хэм бэмэн өсөж хүний зэрэг түрээд эдмийн аян дөрөөл цалин халиг зарахтай эхийн хараар ачилсан бодол багшаагаан сургаалыг эцгийн захаасыг өрөвлөөд ботон торвааг туулж явна хаяа миний амьдралын эрүүл түрээх тэмүүлэл араас минутад чацуусан ариун сургаал миний сургаалаа ямар гоё юм шин амшилээ шүлгийг өстө ингэж л уншдаг байх та тий? Уран уншна гэдэг чинь энэ л байх та. Өстөө гоё уншиж байна. Хөөе, тэгвэл ийм гоё уншдаг найз маань дараагийн авьяасаа бүр гоё үзүүлэх байх та. Ийм байх тий? Тэгвэл бисээ хадаг үлээ жишээ заа ингэж найзгаа онцгой сонсдог. Уран та сэрэдэ дунда хөхөтэ алта ташотэ тэр юу ээ? Ухаар юм байна. Оо, хэвчээч мундаг шүү. За, дараагийн хэсэг. Цагаан хүү цамцаа эдэн. Цагаан хүү цамцаа эдэн. Ямаа юм бол уу? Ишиг. Оо, биш. За. Биш. Цагаан хүү цамцаа эдэн. Цагаан үгүй. Дормон. Биш. Хоос. Биш. Аа! Супер. Йе!
зовж ийж таалаа шүү сань хэлсэг ээ. Яа, ийм сайхан онцгой таалсан инхрийн намерт найдаа баярлаа. Одоо харин чогогүй татаа байна. Чоко бой, сань уу найзаа? За найзаа, би одоо энэ хүрдээ эргүүлээд чамаас асуулт асуух. Хэрвээ миний найз хариулж чадах юм бол хоёлаа дараагийн үе болох зөндөө олон бэлтгэ өрөө шилжих болно найзаа. Ингээд найста амжилт хүсье. Хүрдээ эргүүлээ шүү. Яху! За юу даргана вэ? За найзаа ингээд чихэр идсний дараа хүүхдүүд бид нар шүдээ угаах нь зөв байдг юм болов уу? Буруу байдг юм болов уу? Болоо. Чихэр идсний дараа шүдээ угаах нь буруу гэж үү? Зөв. Оо, чүйтэ. Яг хат угаах гэдэг юм байна за. Хаддаг учраас. Яа яа гэдэг учраас тийм ээ? Тийм, мундаг юм аа. За найзаа, асуултандаа амжилттай хариулсан учраас дараагийн бэлгтээ өрөө шилжүүлж байна. Энэ тоонуудын ард олон олон бэлгүүд байгаа. Миний найз нэг тоогоо сонгороо. Дөрөв. За, дөрвийн тооны ард Choco Boy. За, найзаа, Choco Boy-ийн сарын хэрэглээний эхний бэлгээр чагнагдж байна. Баяр хүргэе. Баяр хүргэе найзаа. Яг одоо Бангыг 3 чангаалчан толгоор нүдэн амин шидэе юу? 1 2 3 Манай найз юурд бэлэг гарч ир. А би дами дүгэй бон. Нитрогийн ярилцлагаар. Бабай чилээ дэс дэсээ. Нитрогийн ивент итгэжээ. Хаансу хари амтыг хүүгэд бүрт. Нитрогийн ивент дэвч Монголч байби хүүгэд бүрээр ирүүлсэн төлөө. Монголч байби. Мон чокогийн үеэс найз маань Choco Boy-ийн эрхийн бичгийг авч байна. Баяр хүргэе. За ингэж манай нэвтрүүлэгт холоос зорж ирж авьяасаа үзүүлсэн найзтай маш их баярлалаа. Баярлалаа.